Би бол гинжин. Хүмүүс намайг трэк болж минь хаан гэж ярьдаг. Гэхдээ би юуны ч хаан биш. Би зүгээр төгжм гэдэг зүйл тайртай. Хөгжмийг чин сэтгэлээсээ хийх гэж ирмэстэй бостын дайдлыг л хүн. Анх надад юу ч байгаагүй. Тоосон дарагцсан касетны хөгжмөл байсан. Yeah baby from toast to zoss. Эй, what's up? За тэгэхээр юу айцхан залуусаа? Миний энэ удаагийн бичлэг бол лөөжсөн 10 жилийн ойн баярыг мэндийг тохиолдуулад гинжингийн тээ бас тоглолтыг тохиолдуулад би өнөөдөр гардаа ахыг би хийгэр болсон. Үнэхээр нэг төрөө хэрэг байна. Төжигөөс өдөө хөлтэй 12 жил хипхопыг тасралтгүй хийлээ. Лөөжсөн хамтлагтаа бүр 10 жил болсон байна. Хэдүүлээ бол энэ тээ бас хэдүүлээ 12 жилийн турш 10 жилийн турш ингээд ямар ч сонсох юмтай байсан те энэ бүхэн энэ хүнд одоо баярлах хэрэгтэй. Энэ хүн байгаагүй бол те бас одоо лойжсан амтлах хэрэг Монголын хипхопд орж ирэхгүй байсан бол Монголын хипхопын хөгжил одоо ямар удаан одоо явцсан те одоо яг ямар төвшөнд явцсан байгаа нь ч мэддэхгүй шүү дээ. Одоо мэддэхгүй ямар ч сан лойжсан байгаагүй бол Монголын хипхоп үдийгөөс доогуур жоо удаан л явж байгаа. Доогуур байгаа мэдээж. За мэдээж хүмүүс бол мэдэх баха. А гинжингийн хувьд бол өмнө бол изолог гэдэг нэртэй байсан. За тэгж жагаад изолог болоод гинжин гэдэг нэртэй 13 оноос 2007 оноос анх хипхоп хийхдээ изолог гэдэг нэртэй гарч ижилсэн. За 2013 оноос гинжин гэдэг нэртэй болсон. За гинжин гэж яг нөгөө юу гэсэн үг юм бэ гэсэн чинь өөр айгуу тийм гинжин дуртай тийм учраас тий өөрийгөө гинжин гэж нэрлсэн. Бас их гоё нэр. За гинжингийн хувьд бол тий 1992 он төрсэн өдгөө 27 настай. За тэгээд анх эзлог байхдаа цэцэдээ өнгөдөө хамтдаг байсан. Тэгээд хамтдаг байсан. Тэгээд цэцээ өрн тэ гинжинг бас спортлж өнгөдөө гаргаж ирэх талдаа энэ үед өнгөдөө хамтдаж ажилладаг байсан. За тэгээд ингээд яагаад ингээд өөр ингээд ойр байгаа байх цэцэдээ ингээд анх ингээд бүгд хүүхд байхаасаа ч юм уу тэ 220-д бол ингээд хажууд ойрлцоо байрных нь тийм тэгээ ах байсан цэцэгээ хүүд бол байрных нь ах байсан 200 өрөө. За тэгээл үнхэд үдцээ ингээл найзууд найзууч болд юм уу те ахトゥг харилцаатай болоо тэгээ үнхэд үдцээ гинжин го супортлж гисэн. Ямар ч зүйл нэг хүний талаар ярих гэж бодлаа. Энэ бол 200 рэпер Easy Log-ийн тухай төвчгэн танилцуулгад 1992 оны 11 сарын 4-нд төрсэн. Аа тэгээ 200-оос гаралтай 200-д 11 жил амьдэрсэн байна. Уртан төмөр замд байсан. За тэгээд Гоцоёр өгтэй гард гэдэг нь шүү дээ. Тэгээд 2007 оноос үг бичиж дуугаа хийж гисэн. 2008 оноос надтай харилцаатай байгаа. 2008 оны сүүлээр өөрийнхөө би даасан 15 трактаа том гаргасан. Одоо 18 хүрх гэж байгаа. Тийм би одоо гинжин ахын тий гард ахын карьерийн талаас нь хэд ярих гэж бодож байна. За тэгээ 10 жилийн төгсөд оюутан болоод бол Тайванд явсан байдаг. Тайванд бол одоо зочид буудлын менежментээр юм суралцахаар явсан бакалавраар. За тэгтээ бол хипхоп сонигддаг тэндээ бол хипхоп сонигддаг хэдэн залуустай нийлсэн. Одоо хамгийн том чинь бол одоо YZ гээд Тайванд тийм хүн тий бол нийлсэн байдаг. За тэгээ тэнцэнэ нэг цомог хийгээд Тайванд бах та. Тэпэ Трэпиоха тийм цомог гаргаад Монгол төрөөд ингээд тогоочор ажиллаж хагаад за дараа нь Шангрилэд зочид буудлын менежментээр ажиллаж байсан. За тэгээд ажилласаа гараад хөгжимд хипхопод амжилттай зориулсан байдаг. За тэгээд ерөнхийдөө бол хэсэг дуу юм уу хийхгүй те явж байгаад бол бит мейкергүй учраас дуу хийхгүй яваадсан. Ингээд. За тэгээд 3 жилийн өмнөөс төг 18-тэй нийлж одоо уран бүтээлүүдийг ара араас нь гаргасан да. Хүсгэн шингэж өрөө хүлээн Гадах цагаагаар яг таарж бүлээн Чама царин байрин тана гадаа хүлээн Зуны сайхан агаарий би гүнсгий үлээн Rap sings болон лейчэн оми Эйтэй мэш ардио ломи Жаадс хүгчэм хайж үзүүлэн дуурн Би чамта лүүлдэй цааг ухран Зуны орой бороо шивэрш тэнгэр үлэрхээг Би жакет өрөө чама хүчэн жохон өтэрхээг За тэгээ мэдээж бас тэгээ энэ бас өмнө нь бас үгзэг сайхан бол зүс сайхан гэдэг уран бүтээлээрээ олон нийтэд анх танигдж байсныг нь дүрстэх нь зүйтэй байхаа. За тэгээд 2016 онд Wonder Art-д байршиж тэ уран бүтээлүүдээ хийсэн. За тэр студиудээс гарсан одоо студиудээс нь гарсан хамгийн одоо лаг тэ хамгийн лаг нь одоо хөөргөн охид трэйп сонсдог. За тэгээд тэрний дараа Цэцэгийн студиуд буюу тэ Пипоначи мьюзикт орсон. За очроо гэвэл дука гадаад явсан.
За тэгээд тэр жилдээ Вапас зуны зуга гэдэг цомгоо гарсан, одоо гаргасан Вапас. За тэгээд Пипоначи уран бүтээлээ хийж явж байгаа да. Сүүлд одоо гарч байгаа Toast to Zoos альбомынхоо тий альбомоо B Production дээр цогтоо тийж гэдэг залуу дээр гаргасан. Хөгжим чамд хүн цохилд өгдөг. Гэхдээ тэр цохил чамааг өвтөх биш имчилдэг. Хөгжим миний ч чинээч бид бүгдийнхэн зүрхэнд тэгшгэлдэг. Хөгжим чам баяр баяс лоотгор гуниг айлгийн ч өгч чадах хүч. Хөгжим чамаг насаатла сэтгэлээр унсан үед босгож ирэх сэтгэл зүйч. Хөгжим гэдэг бол хөгжил дэвшил. Хөгжим гэдэг бол амьдралын хэв маяг хэвшил. Хөгжим хүмүүсийг эвдрүүлдэг бас эвдрүүлдэг. Хөгжим гэдэг чиний энэ хорвоод амьдарч байгааг сануулгах сэрүүлэг. Хөгжим чамаг залууж болно. Хөгжим гэдэг хорхогтой зур буцалсан халуун чулуу. Хөгжим чамаг алт чадна, амьдруулт чадна. Хөгжим гэдэг бурхан барата сайн цаам. Хөгжим гэдэг чөтгөр, ямар ч хөгжим, ямар ч хөгжмийн жанр pop rock jazz blues reggae electro hip hop rap trap бүгд үзэхдээ авгаагч жолоос гаргаж олон харуун хүн амь амьдралаа зориулсан байж үди зэр төрсэн түүхтэй. Тиймээс хизээж битгий дахин хэлээ, хизээж битгий ямар ч хөгжмийн гадуурх чи чиний амьдралын түүхээс угаасаа илүү. Би хар багасаа л хөгжим хийхийг мөрөөдж өссөн. Хар сорно Майкл Джексон миний шүтэн байсан. Тэдний тайзан дээр дуулахыг хараад би дөөрэж бүжгэлдэг байсан. Харин одоо 2019 он. Миний тайзан дээр гарч ирсэн намаа хүүхдөө дөөрэж бүжлэх цаг нь болсон. 11 сарын 29. Энэ бол миний хөгжимтэй амьдралдаа олбсны 12 жилийн үр шим. 11 сарын 29. Энэ бол ойчсон крутэг нэгэн гэр бүл болоод 10 жил болсны тэмдэглэлт өдөр. 11 сарын 29. Энэ бол надтай адил амьдралаа хөгжимтэй олбсон олон олон ахтус, найз нөхдөд минь ирж надад баяр хүргөх өдөр. 11 сарын Эм бол намайг дэмждэг, ойлгодог бүх хүмүүсийн хамтдаа цуглах өдөр. Би бол гинжин, хүмүүс намайг трэк хөгжмийн хаан гэж ярьдаг. Гэхдээ би юуны ч хаан биш, би зүгээр хөгжим гэдэг зүйл тайртай. Хөгжмийг чин сэтгэлээсээ хийх гэж ирмэлдэг бостын дайдлыг л хөн. Анх надад юу ч байгаагүй, тоосон дарагдсан кассетны хөгжим л байсан. Yeah baby, from toast to zoos. За тэгээд энэ жил бол Тайваны Grammar-д гээд шагнал гардуулах ёстой орж олоо, шагналдаа авсан. За одоо дэлхийд алдартай гадаадын одоо өөр тий уран бүтээлчдээ дуу хийж дэлхий рүү хандсан уран бүтээл бол хийж байгаа. За Factim гэх нэг channel байсан шүү дээ. Саяга нь subscribe тээ. За тэр яагаад тавьсан бэ гэхтээ анх тий channel нь бол гинжингийн дууг үнэлээд за өөрийн channel-ээр бол цацхийг зөвшөөрсөн. За тэг анх бол лойчсон group-ээс Илгэдэ Speed Rail буюу Ubi Comedy гэн бата. За тэгээд Itslog буюу GINJIN нар хамгийн анх ингээд уран бүтээлээ бол хийжсэн. Дойчсон гоос. Йоо. Дойчсон чит бас дойч болно. Эй, эй, эй. Түбэ гомн би Speed Rail дойчсон бүр та байна. Өдөрсөн зүг аргуудаш мэтэрлэх хамуу надаал байна. Цавийн гадаал байна. Хотын төв дандаал байна. Данж хэм нь олдохгүй бид бүгд гацаан байна. Газар хойл хүмүүс бүгдээр эхлэгдэж яарчсан. Явж байхад хажууд нь лоцсон хитэн гаруудаар арчсан. Ажилч үгүй хажихч үгүй зүгээр цагаан өгцөн. Нэг нэг нэ байсхан тэмнэг зэр байгаад өдрийг өндрөө. За тэг одоогийн байдлаар бол өөртөө олсон мөнгө бол 100% зарцуулж байгаа. Өөртөө бол найц гэнэ дөө. За тэгэд Кучинд бол өөрөө маш их дуртай. За тэгэд дам монголоор бол дуулахгүй, тэгээд англи үгийг оруулах дэлхий рүү чиглэсэн дууг одоо хийж байгаа одоогийн байдлаар гэж би сая хэлсэн. За тэгээд дэлхийд гарах зорилготой лойчсон бол ер нь. За тэгээд цэцэгийн алин бахта дансаа энтриг бол хамтаж хийсэн. Тэгээд дахилт хэсгийн эдэр дээр бол чингийг нь бол гинжин бол хийж өгсөн байдаг. За одоогийн байдлаар гинжин бол найз охинтой. За найз охинтойгоо 3 жил ганан бол үргэлж байгаа. За анх одоо найз охинтойгоо яаж одоо танилцсан бэ гэхээр гинжин бол өөрөө танилцсан гэсэн баарны бол 0-ийн өрөөнд. За тэгээд цаашдаа хувцсны брэндтэй болох зорилготой, кино хийх зорилготой, продюсер хийх зорилготой, дэлхийд гарах зорилготой. За тэгээд нэг иймэрхүү хүн байна да. Тэгээд гинжингийн үед бол за хэрэв лоджсан амтхын талаар багч гсэн одоо мэдмээр байвла. Миний флагийн нэрнээс цааш юу мэдхийг үзээгээ. За би ер нь тэрэн дээр бас лоджсан нэг талаар бол ингэдэл бол нэг хэсэг бол ярьж байгаа. За тэгээд энэ удаагийн бичлэг рэпер гинжин байла. Лоджсан 10 жилийн ойн баярын минь төргийн фэнүүдээ рэпер гинжин Монголын хипхопод зүтгээд нэгэнт 12 жил болсон байна. Энэ 12 жил юу хийж бүтээснэ? Юу төрөөснө 11 сарын 29-нд тайлгнах гэж байна. Хүмүүсээ та бүхэн заавал очиорой. 11 сарын 29 тэр бол корпоратед галыг асан. Би бол гинжин, хүмүүс намайг трэк хөгжмийн хаан гэж ярьдаг. Гэхдээ би юуны ч хаан биш, би зүгээр хөгжим гэдэг зүйл тайртай. Хөгжмийг чин сэтгэлээсээ хийх гэж ирмэлдэг бостын дайдлыг л хөн. Анх надад юу ч байгаагүй, тоосон дарагдсан кассетны хөгжим л байсан. Yeah baby, from toast to zoos. Audio Jungle.
Audio jump.